Ингээ хулдаасаа нааж эхлэхдээ бол ямар бэлтгэлүүдийг хангасан байх вэ? Хулдаасаа нааж эхлэхдээ хамгийн гол нь бетоныхоо дээр нэг нарийн тооснуудыг маш сайн суруулсан байх хэрэгтэй. Тэгжээж юу чинь цав түрхэх процесс чинь илүү сайн болно гэсэн үг. Тэгээд цавгаа түрхэхдээ бол айхтар тийм нямбаалах шаардлага байхгүй. Жигтэй юм хэдэн юм жигтэй түрхэх явчихна гэсэн үг. Энэ тавуу нь яадгийн энэ хулдаасаа хулдаас зарж байгаа газраас шууд өгчдөг юм уу яадгийн тусдаа? Тэгээ энэ хулдаас зарж байгаа газараасаа шууд авч болно. Өөр тусдаа зарж байгаа газар зөндөө байгаа. За энэ цавгаа түрхэх болсон. Ингээд цавгаа түрхэх болцоо. Одоо тэгээд цавууд түрхэд ингээд жинхэнэ ингээд та нар харж байгаа бол тэр талаасаа баг зэргийн хатах процесс явуулж эхэлж байгаа гэсэн үг. Тэгээ шууд наач чадах юм биш. Шууд 50 50 л авчна гэсэн үг. Нэг ганц 2 минутын дотор бол бараг еврей хатчих гэсэн үг. Тий. За ингээ хулдаас нь Задлаад ард талд нь юм сум зураас байгаа. Сум аа зураас. ингээ сомнод байна тий. Ингээ сум. Эдрийг Ингээ ингээ заасан сомнод шүү дээ. эдрийг бүгдийг нэг тийш нь харуулж байгаа гэсэн. Аа за за заавал нэг тийш. Тий. Заавал нэг тийш. Тэгвэл хулдаас нэг өвдрийн эффектнээс гадна өнгөний юун зөрөхгүй гэсэн үг. За тэгээд ингээл Хулдаасаа наач эхлэхдээ эхлэхдээ одоо заавал тэндээс нь эхлэн эндээс нь эхлэн гэсэн юм байхгүй. Байхгүй. Хүн өөрийнхөө нөгөө нэг ханныхаа тэгшийг харж байгаа л явч нэг эсвэл голоос нь тавиал тэгэл хоёр талдаа зүсрээг явчих болно гэсэн үг. Хөөгөл хөөгөл очингууд. Тий. Нэг айхтар зохиж балбаадах шаардлага бас байхгүй. Зүгээр ингээд тавиа тавиал явчих. Зүгээр шууд ингээд өрөөл өрөөл явчих юм биш. Тий, ингээд ингээд өөрөө дөрөөл явчих. Сайн байцгаана уу? Би Finio брендийн менежер Бэмжо байна. Өнөөдөр та бүхэнд Finio брендийн онцлог давуу талыг танилцуулъя. Finio брэнд нь Солонгосын Yusang S&F группийн брэнд бөгөөд 1979 оноос LVT шал синтетик арьсан бүтээгдэхүүн болон хоол үйлдвэрлэлийн салбарт тасралтгүй үйл ажиллагаа явуулж буй групп компани юм а. Finio LVT шалны онцлог давуу тал нь 100% хүн металл агуулгаагүй, бактери өршдөггүй, нийлмэл бүтээгдэхүүнээр хийгддэг, байгаль орчинд ээлтэй 100% эко бүтээгдэхүүн юм а. Finio LVT шалыг офс, сургууль, цэцэрлэг, эмнэлэг болон үйлчилгээний бүх газар хэрэглэх боломжтой. Манай ST Creative компани Finio брендийн шалыг албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байна. Finio брендийн гадаргуу нь 3 мм зузаантай учраас илүү бат бөх удаан идэлгээтэй. Finio LVT шал нь амтан дээлтэй хатарч болохгүй, зураас гарахгүй, зохилтон дэсвэртэй, арчин цэвэрлэгийн төлбөр ус чигийн дэсвэртэй олон онцлог давуу талтай бүтээгдэхүүн. За энэ хулдаасны давуу талын хувьд бол хэлэхэд одоо энэ наасан юуны дунд нь нэг удаа гэмтэй зурагдаад яалаа гэж бодоход зүгээр л яг гэмцнийгээ хуулж аваад буцаагаа тийш давуу талтай. Тэгээд хүссэн өнгө хэмжээгээр хүссэн загвараараа хийх боломжтой. Хаашаад бол хаашаад харуулж хийх боломжтой гэсэн үг. Ромболж нааж болно, яаж бол яаж наах боломжтой. Тэгээд маш эдлэгээ сайтай. Сайн байцгаана уу? ST Creative компани Arcobo showroom-ээс та бүхэнтэй мэдчилж байна. Манай Турк улсын Arcobo брендийн ханын гоёл гэрээг маань хүний биед ямар ч сөрөг нөлөөгүй 100% модны өрцөн дүүрэлттэй олон тооны өнгөний сонголттойгоор худалдаалагдаж байна. За манай EGT брэнд маань бүх тавилгын нүүрэнд зориулагдсан хавтан оруулж ирсэн байгаа. Энэ маань Итали технологийн хуулгатай олон улсын стандартад нийцсэн ус чигний хамгаалттай ням бактери үрждэггүй тул эцэгтэй таны зөв сонголт байна гэдэгт би итгэлтэй байна. Мөн манайх Солонгос улсын Finio брендийн LVT хулдаасан шалыг оруулж ирсэн байгаа. А зүсвэрийн хувьд бол айлуудад хүмүүст хамгийн амархнаар тайлбарлаад өгөхөд ердөө л энэ та ингээд зүсвэр хийх жагаал энэ дээр бүтэн хулдаасан дээр энийг ингэж тавилаа. Маш амархан. Ингийн бөгөөд маш хурдаар. Тэгээ энэ талтаа энэ ханда ингээд шахаад нэг хулдаас тавина. Тэгэл энийгээ таварлаад цааш нь утгаар ингээд хэрччихэр. Тэгэл энийг авлаа. Энэ маш хурдан бөгөөд маш цэвэрхэн арга. Finio LVT шал нь 6 давхар гадаргуутай болон 60-ыг харьцан 60, 45-ыг харьцан 45 болон 10 гаруй өнгөний сонголтоос та хүссэн өнгөө авч сонгож хэрэглэх боломжтой. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлээрэй.